За, энэ өвөө хоёрын нараа Франц усан үзмийн талбай дээр ирээд манай Ханс зогсохоор зэрэг би бичлэг хийх гээд сайхан. Хараа, ингэж ургуулсан байна. Ийм жоохон энэ доод талынх нь 50 60 см квадраттай ингээд тайрчихсан байсан намар. Тэгсэн чинь одоо ингээд гоё ургаж шүү дээ. Ингээд сайхан тарьсан байна даа. Ингээд эгнүүлээд ингээд эгнээ болгоод тарьсан. За, би энэ тал руу нь хараад бол арай юу дээр юм уу? Тэ. Уг нь гараад очвол зүгээр л энэ залхуурсан. Машин дотор бас цонхоороо өчөөд өгдөг гэнэ. За, ингэж гоё ургасан байна даа усан үзэм. За, цаашаа явлаа. Зээ. Ингэж гоё тарьсан. За, ингээл усан үзмээ тарьж тарьсны битүүг нь харсаар байтар тэгэл ингээд тосгон дараагийн тосгон ороод ирлээ. Ингээд айлууд нь гараад ирлээ. Усан үзэм тэгээ зэрэгцээд. За, энэ тосгон Nach ингэж 300 Metern харагдчих. nach rechts Өө, энэ abbiegen. цэцгнүүдийг Испани айлууд нэг юм байна. Байшингууд нь гэсэн чинь. Biegen Sie an der zweiten nach rechts ab. Энэ цэцгийн мандлыг хараа, хөөрхий хөөрхий хийсэн байна.